Сайн байцгаана уу, би жүжигчин Нэмд орж байна. 7 хоног бүр манай No Rules киног шимтэн хүлээж үздэг үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд төгсгөлийн 11-р ангийг Vue Cinema зэсээс хэрхэн яаж үзэхийг та бүхэндээ зөвлөе. Бүгдээрээ No Rules 1-р бүлгийг кино сангаас үзэж байсан бол No Rules New World 2-р бүлгийн 11-р ангийг Vue Cinema зэснээс түрээслэн үзэх юм. Та гар утас, таблет, ухаалаг зурагт, вебсайт аль ч төхөөрөмжнөөс хандсан попкорн дээр дарахад Vue Cinema зэс рүү орох болно. Үүний дараа шинээр нэмэгдсэн хэсэгт байрлах No Rules 2 дугаар бүлгийг сонгоод түрээслэх гэсэн товчлуурыг дараарай. Түрээслэх товчлуур дээр дарахад киноны тасалбарын үн гарч ирэх ба авах гэсэн товчлуурыг дарна. Хэрвээ та дараа төлбөрт үйлчилгээний хэрэглэгч бол эцэг эхийн хяналтын код оруулан баталгаажуулах ба өөрөө солиогүй тохиолдолд дөрвөн тэг байдаг юм. Эцэг эхийн хяналтын код оруулах үед кино түрээслэх, зөвшөөрөх товчлуур дээр дарснаар та киногоо 72 цагийн турш үзэх боломжтой. Мөн та урьдчилсан төлбөрт үйлчилгээний хэрэглэгч бол баталгаажуулах мессеж гарч ирсний дараа зөвшөөрөх товчон дээр дарснаар шинэ хуудсанд төлбөр төлөх боломжтой сувгууд гарч ирнэ. Төлбөр төлөгдсөний дараа 72 цагийн турш та киногоо үзэх боломжтой. Ингээд No Rules 2 дугаар бүлэг төгсгөлийн 11 дугаар ангиа тухлан сууж таалан болгоогоорой.